байсан сахартай. Манай дээр чинь нэг машин их барьж байгаа бас их өчгөө юм шүү. Газар их мэдхгүй их төөрдөг. Тэр зэгэр органд үедээ ийшээ гараад таргана байсан гэсэн. Тэгсэн чинь замаас гараад авчихсан. Яах гэж байгаа гэсэн чинь энд нэг чанчх юм байна гэдэг. Тэгээд сажаар тэгээд би унтчихсэн. Тэгсэн чинь нэг үтсэн чинь нэг ёо ёо гаш. Яасан бэ гэсэн чинь намганд явчихсан. Тэгээд шөнө унтаад аяарсан гэсэн. Өглөө босоод байсан чинь намар байсан юм аа чинь 10 сарын чинь. Өглөө босоод байсан чинь цагсаавсан юм шиг цагаан. Энэ юу вэ гэсэн чинь. Оо, тийм хүн байна. Амар хүн бол. Одоо энэ зам яаж вэ? Өдөржин орцтой хоёулаа дийлгүй нэг машина гаргах гай. Шаварцсан. Шаварцсан. Тэгээ нэг бас юу нэг бензиний хичээл гуйж иж гаргах. Энэ ураангаа замыг зассан гэсэн энийг зассан юм байна. Ацааш энийг хийгээ. За нүрээр угаагаал. За ингээд өглөө явж байна хашаа. Одоо шал өөр юм нөхөж. Юу нэхэд юу нэхэд байгаа. За манай хашаа буулгадаг. Ухдаг баригч. Ингээл араас нь гагнаал. Бетон цутгаал. Ялцуулж яд юм. Юу. Эцэг эхчүүд нэрцсэн. Цэцэрлэгийн жижүүрүүд ирсэн. Бөөм бөөнөрөө божигнуулж байна. Аа тэнд төгсчүүл. Буу алаал машины автомат цас аваал байж байна. Тийм үү? Ямар сони? Аа. Чисто жинхэнэ түүх ба шүү дээ. За, хөдөлмөрийн баатар чинь байна да манай. Аюу уулаа. Завхан аймаг 69, 69, 89. Ийм шагналууч их нэг үлддэг байсан шүү дээ. Өсөг хүмүүс нь одоо бас том шагнал Тагдмаа Мань чи зүг. аагант байсан. Тий. Бүгд Монгол ард улсын хөдөлмөрийн баатар. Дүүх. Эдний аа. Энэ энэ их чухал байсан шүү дээ. Төв орчоо дөнгөж улсын аварга Улсын аварга. Улсын аварга болсон үстэй шүү дээ тий. Нөгөө наад хин антер алга байна. Манай одоо нэг нэгдэл үүс байгуулж байсан л да. Энэ юу наамтай. 1955 оны 8 сарын 10-ны өдөр Тэгээд сүултээ ингэж явсаар байгаа нэгдэл хамгийн сүлжээний зам гэж. 18 өрх 38 гишүүн 820 толгой малтаагаар Ленин зам нэгдэл байгуулагдсан юм байна шүү дээ. Энэ нэг манай баатарын хасуулт гэж зөвлөж байна. Их судалгаа хийгээд байгаа шүү дээ. Энэ юу юм бэ? Энэ нэг хасуулт. Энэ одоо Чингисийн дайны хасуулт. Хасуулт манай энэ юм хадгалагдсан байгаа байхгүй юу? Хүрээнд хүрээнд хадгалаа. Хүрээний энэ нөгөө хний даниманыг өгч байдаг шүү дээ. Тий. Тэнд энэ хадгалагдсан. Энэ манай Тугчаа овогтой их холбоотой хэд байна да. Манай Тугчаа овогтой их холбоотой хэд байна да. Харин тий одоо Би энэ үжиг Чингис хааны дайны хар сүлдийн суур гэж шүү. энэ хөрөнгө бидний хүүхэд байсан тий. King чамаг мамаг гэж байсан мужаар байсан. Нэг үгүй мужаар. Аа тэднээс тэрнийг хийжсэн бүтээл одоо одоо хоёр музей анх байгуулагдаад тэгээд музей дотор үчмэр болгож нэгдлийн мужаар хийж тавьчихсан байна. Энэ ямар зүгээр юм. Зайлд орноо. Танаа танаа гарсан хасаа хоёрыг болсон. Аа тийм. Тэнгэрийг байхгүй. Пелаг одоо дээр тэнгэр гарч ирсэн пелаг. Ачиг өссөн. Аа Тэгээд шууд фотограф гаргаж ирсэн. хатуурсан тийм. Тэгээд чигш чалсан. Чигшлээ авч. Тэгээд нороод байдаг юм Энэ энэ. көмөлг автаж авах надад байсан шүү дээ. Би көмөлг автаж авах бүрэг гэж Ийм биш. Энэ арай сольжрын нороо. Энэ одоо чи нэ манай чирээ очих гээд байгаа юм. Энэ бэрхит бол Миний машины шиг санхүү хэдэн жил бол явуулсан гэсэн. Толгомдоо ховуулсан байгаа. Тэгээд Лонгийн нуруунаас олцсон. За манай хогч бол одоо манай бирэн үзэн болтос хатны сүзүү. Хатны Энэ асан гэсэн үг байна. Тэгээд манай сая нэг үндэсний музей дээр манай сумын хатны сүзүү дөрөв болсон. Тийм. Дөрөв зүг болсон. За энэ нэг дээр би Илкот гэж хэлж байна. Илкот. Тэгээд ингээд жижиг хар зурагтнууд ингээд өнгө зурагт тэгээд ингээд жижиг өнгө тэгээд том өнгө. Яг үе үеэрээ байж байгаа Одоо юм шиг. дээр тавиад ингээд явна шүү дээ. Энэ нөгөө Тэр нэг араад чи ламптай. Энэ одоо ямар сонин машин бэ? Энэ тооны машин. Аа, Нэрийн нэгдлийн Тооны машин. нэгтлэнгуудыг хэрэгжижсэн Энд чи байна. ингэж эргүүл тэгээд буцааж эргүүл энэ дээр энэ Тоогоон хийгээд, тоогоон энэ эдгээр тоогоо хийдэг. Нэ тоогоон гэж байна. Ганц манайдад хариуна. Паткал энэ дээр. Хоон өмчгөө байдаг дээ наад. Энэ хясад самтан байна. Наад тэр солин байна шүү дээ. Энэ Энэ бууны нэмцэн ахын барьж ирсэн шампунь. Энэ Энэ бууны нэмцэн шир. ахын барьж ирсэн бууны шар. Шир. Одоо би нэг буу барьж орж ирэн да. Би нэг буу аваад ирсэн байгаа. Ар тэр бүртгүүлнэ гэдэг хин элдтэй хариад байдаг. За манай бадрууны Хийд шүү дээ. Хийд дээр содсон юм. Ад энэ дээр зүмрэл тавьсан юм. Энэ нөгөө шашны бас нэг зан үлийн, хатуу зан үлийн талгай байхгүй шашны. Энэ бөөгийн хойч магадгүй юм. Бөөгийнх биш гэсэн. Биш үү? Би бөөгийнх гэсэн байна. Энэ энийг дээд биш биш аа. Наад шашных гэж хэлээ. Энэ энийг дээд. За энэ би гэсэн байхгүй. За танаас ингээд ийм улам нээх хүн байвал нэ гэсэн байхгүй. Тэгсэн чинь жанжоохын бүгдийг ингэж нээж өгч гэж яваад гэсэн байхгүй. Даавынх нь намтран ингээд байж шнэ. Тэгээд ингээд авсан шагнал ингээд төвд төсөлтөөр одоо энэ зураг мураг ингээд дээр нь авсан медаль ингээд ингээд нэг болон болчих жоох байхгүй юу? Бас хөөрхөн тий. А тэгтээ зөвхөн хүмүүс бол ийм юм хийж болж байгаа байхгүй юу? Гүйлээ даавынх нь ингээд болон за ийм ийм хүн ингэж ингээд тийм тийм медаль гарч ирсэн одоо тийм тийм машин байж байсан одоо машины зураг мураг ийм болон тавьчих. Ингээд мөнгөд хадгалах гэсэн байна. Тий. А хэрвээ гэртээ байж бол энэ дээл авдрандаа байж байгаа тэгээд халах болно шүү дээ. Тэгээд энэ одоо медаль тэгээд байхгүй болох гэсэн байхгүй. Тэгэхээр ингээд тавьчихтаа энэ бол нэг тийм материал ороогүй. Тий. Тийм уус дээр зүгээр Аа буусан дээр нэг тий юу яагаад байсан. Тийм. буусан дээр тэр бүх медалийг тавиад, онтой тавиад, намтрын ингэ тавиад, аа хойд тэрвэжсэн юмнууд ингэ тавиад тэгээд очиж байгаа. Тийм шүү. А нэг гол онцлог нь болохоор зүгээр нэг улс үзмрээ бүртгэж аваад захимжуулсан байхгүй юу? Одоо 4 жил болоод нэг тоолдог. 4 жил болоод нэг тоолох заяа. Ямарваа нэгэн үзмэр солигдсон байхад бол тэр шууд автоматар гардаг байхгүй юу? Нэг үзмэр автоматар тоологдлоо гэдэг гараад ирдэг байхгүй юу? Тэгээд энэ үзмэр ацмыг шууд цаараас асууад ямарваа нэг асуудал гарах улсаас тэр үзмэрийг дахиж ирэн солиоч. Манай буучин тэгвэл баг сертификаттай болчих юм биш үү? Ер нь бол бүртгэлтэй, Шууд паспорттай. улсын бүртгэлтэй. Улсын бүртгэлтэй очиж байгаа байхгүй юу? Улс бүртгэгч байгаа байхгүй юу? Тэгтээ зөвхөн үзмэр үзмэр алдаг солигдсон холигдсон гэсэн нэг тийм асуудал юус байхгүй. Зовын гурван талаас нь Хаанаас олдсон олдвор вэ? Энийг хин А энэ хараа энэ захираанд байжсэн байхгүй юу? Тэгээ би авчиж авсан байхгүй юу? Тэгээ энэ энэ зургийг захираа зүгээр складанд байж байхдаа зөв авчиад музейд хийж байгаа чинь энэ намтраа биш гэдэг юм. Энэ цангийн чиний одоо ингээд нүдэл ханиа уурнаас буулгах Буулгадаг. байсан шүү. Тэгээд манай цан хаана хайсан юм. За энэ дарахчул одоо энэ цангийн зүрх нөгөө Энэ юу вэ? Аа, жингээ хог. Оо, нөгөө жинхэнэ хог. Хогийн сүлийн тэмээ зүүчдэг байхгүй. Тэгээ дон дон гэж явж Хил нь алгаа. чимээг болчихгоо Тэмээ тэмээ тасраа явчлаа. Жин тасарлаа гэж үзэх хэрэгтэй байхгүй юу? Аав аав ийм жингээ хонхон тэр энэ хашаатаар л хайсан. Энэ жингээгээ үлдээ. Энэ хойноос алтан гацаас ким баапар нөгөө гожин тий танаа тэр тэр авчиж өгсөн байхгүй юу? Жингээ хог авчиж өгсөн байхгүй юу? За энэ хизээний Аа энэ нөгөө манай нэг Ой. Орон орон бүхний пролетар нар нэгдэгтэн аймгийн намын ороо ардын депутатуудын хурлын юу гэдэг лээ? Хурлын гүр Ардын депутатуудын хурлын гүйцэтгэх арга. Гүйцэтгэхний үйл Үйлдвэрчний эвлийн зөвлөл зөвлөл бас чигтэйх нь алдар байшинтай байсан. Амар том юм чинь нөгөө сая нөгөө бас нэг том гайгүй юм хийсэн газруудад энэ том аялдаг байхгүй юу? Энэ тэр нөгөө 60 30 чинь тэмдэг юмдэг ингэж өрдөг мөрдөг ингэж хийжсэн байхгүй юу? 60 30 тийм үү? Яа. Тэгээ одоо энийг энэ мөчийг янз хүмүүс ирж янзлах юм гэсэн. Аа за харин тийм. Нөгөө хин янзлах гэж байгаа шүү дээ. Мөнгө төсвийг гаргая гэдэг л шүү дээ. Хэн гэлээ ариун Ариун ба. Ариун бол ариун болт гэсэн. Ариун болтыг танихгүй юу? Чинь ариун болт гэсэн чинь хэн ариун зүг гэдэг Тий. Соён гоо. Тэр тэр чинь амчны музей манай аймгийн жангар музей гэдэг чинь байхгүй юу? За. Тэрний бүрэлдэхүүн гэж энэ үзсэн. За. Гэтэ хөрөг санхүүг нь ариун бол гаргасан. Тэгээд тэр хоёр ярилцчихлээ. Тэр нөгөө сайн нэг нутгийн зөвлийн уулзалт болсон. За энэ бүр чи харин өстой нарийн нандин юмнууд чи их байх чи. Айргны хулваа. Аа наад чи одоо нэг нэг тэр аймаагаар хэлчихсэн юм. Янз бүрийн Сэрээс юм гоё. Энэ дооны холбооны хэд. холбооны Тий. Тэгээд дээд дээр нь худалдаа бэлтгэл чи шоогд худалдаа бэлтгэл нэг аваад. Тэн дээр наас авдаг. Аа тэр Маажа. ёстой шүү дээ. Маажа наас авдаг. энэ дөнгөр бидний аав энэ арын хоёр энэ ч нэг хэн Нэг гамбат Гамбат шүү дээ. байгаас мал мал гэж байгаа. Энэ маажа энэ дээр хангинаад. Энд бас ингэж явдаг байсан. Монцод гүйлт. Хэмэний Чараа мараа гэх. чараа мараа гүгдийг гүйлт намтай. Дашуулагч одоо энэ зургуудыг үлдээсэн шүү дээ. Аа. Энэ өстой нөгөө нэг дээр үе сундаг дурын юм биш үү? Аа, тийм үү. Тийш авчихсан. Тэгээ наад чинь Гуйлын дуран. гуйлын дуран энэ нэг залуу авчирч манай аавын дуран гэж хэлсэн. Чамрын хин басны дуран бай. Ямар байна уу? бодлон байсан. Балтан гол одоо Чинбатын тэр ирээд исэн. Чинбатад нэг байгаа юм шүү. Мэдгүй. Фэйсбүүк дээр ирсэн. Аав Тагта энэ тагта одоо сандаг дуран гэж. Таг энэ. Энэ тэгээд наад ч бас гэсэн юм шиг лээ. Тэр нэг аим одоо энэ Бямагийн төрлүүдийн нэг хүнд хэрэгжилж байсан манай аавын дуран. Тэгээд Чанар бодлыг байсан. би нэг юу тавьчих, музей тавьчих, Тэний нэг тавиад тавьчихараа гэж. Тэр чинь сайн зургууд одоо тэр юунаас алтрын хашаатаас тэр хойд байсан дуу адуу үзүүсэл. Тийм. Одоо энэ Тэр болцоо татсан. Тийм. Энэ Одоо мартын дээр чинь Мартин гэдэг байгаа шүү дээ. Машин даваа Чинбат дээр энэ машин явж байгаа. энэ юунаас Энэ чанар чанар даруй нурууны авсан адуу. Ханаас авсан. Тэнгээс. Гэтэ зүгээр болцоо татдаг. Энэ хавхаа энэ урд араас даруй нурууны ард нэг адуу татдаг юм. Тийм байх. Энэ хэний зураг бол? Энэ Ханчимг манай нэг. аа тийм ээ нэ нэ энэ Энэ нэг санаанд алтан утсын нэг. Одоо энэ нөгөө юунд хамгийн сүүлд нөгөө юунд байсан шүү дээ. Энэ ахуй шилхэд байсан хүмүүс Тийм байхгүй. ээ, ахуй. Одоо мөнхнөөс ах мах шүү дээ. Тийм ээ. Бид нар ч нэг Энэ манай ээж Бүгд цуг ажиллаж манай ээж энд ээж манай ээж мөнхнөөс ингээ урд ажиллаж байсан шүү дээ. Энэ ким зүг. Ким зүг. Зураг нь байгаа шүү дээ. Манай Тийм зүг. Тэгэхээр энэ тэрийг одоо одоо энэ самбрууд их хийх хэрэгтэй байхгүй. тийм самбарын шинжилмээр юм Одоо нөгөө байна. юуны баримтат үеийн нэг танхим нээх хэрэгтэй гэдэг Аа. үзэл байхгүй. Тэгээд өшөө танхим байгаа юм. Тэгээд энд яг энэ талаас нэг танхим гаргуулах гэсэн тийм Тэр манад байгаа хуучны зургуудыг тэр хиймэл оюун ухаанаар айгүй гоё ингээд нэгтаршилтай гоё болгонгуудаа хэвлээд ингээд самбар болгоо. Энэ өстө гоё ирж ирсэн. Энэ аа. Нөгөө миний яриад байдаг хүн чинь энэ да садан болж гэдэг энэ Шагч энэ 75 тийм аа. 500 онд тавууланд нь ийм хөлн нугал юм ингээд өглөө хийгээд орой авдаг байсан. Хөдөлмөрийн баатар өгөхгүй тэгэл Энэ арьсаар өдрөг гэдэг. Хэлбэр баатар үгүй. Түгээрч арга. тийм Одоо нэг өвлжөө мөвлжөө яг одоо ингээ харагдчих шин. За. Хүлээх илүү ярьж гин үү? Би илүү ярьж гин. Насан бэдгоор ингээд Алтан гацсын зүг. Жирэж байна. Одоо тэр Монголын хийсэн. Монголын хийсэн. За амра ээжтэйгээ байгаа гэсэн. Аа байна. Зун байж. Чипах чи би бас сайн. Яхан сайн байгаа гэсэн. Сайн гоо шүү. Зун тэгээд нэг ирж гисэн дээ. Одоо яхаа нэг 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 ирсэн нэг хоёр өвчнийхээ газараа өөрөөр орчоод. Тэг та одоо яг Тэгээ өөрөөр Яг орчоод. зорж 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 Дараа нь бол 7 хоног 10 хоногор ирж зун сайхан. Дэлхийд дэлгэсэн цагаар ирж ноцтой сайхан. Наадмаа үзээд тэр явна да. 100 жил явжээд. Юу та ажилтаа ч гэсэн одоо яаж ч байгаа чөлөө авахар л бодоол явж байна. Амжихгүй байж Янз бүр магадгүй шүү гэж дээ. байсан одоо. Яаж ч байгаа чөлөө зогсоо. Би одоо гэж бодоод байгаа. Ста тэр адууцтанд ста ордог ч юм билүү гэдэг. Өөрөө байгаа шүү. Одоо айгуу нэг махар ч айгуу мөн ажилтаа байвал бас ирж идэх ч юм уу. Чи орооч. Орё. Чи ор. Бэлтгэл хийх хэрэгтэй шүү дээ. Өссөн бэлтгэл хийсэн юм. Уг яа тийм тэр хийш тэрэндээ хийсэн юм босоо. Сорсон юм тэд нар хүн яагаад авчих. Гэрийнхаа бууран дээр ирээд. За дахиад Дахиад. Гоё гэж шүү дээ. Ямар сан. За дахиад. Ай явахгүй шүү дээ. Ямар ч юм. Ой. Яг гоё. Аа! Ястаа байхгүй ямар ч юм. За Пүлахын анхны барилга гэж шүү дээ. Сүхэ. Ноор байхгүй шүү дээ. Сүхэ Пүлах хоёр чулуу зөөж барьсан гэж шүү. Энэ байшин одоо хэнийх болсон юм? Хэвээр байгаа яа. Сугаа гэж нэг гэр нь одоо энэ хөдөө зөндөө малтай энэ хөдөө. Манай Оо, тийм үү. хөдөө байсан. Дөрвөн бандтай, бандэр саа бас ажилтаа. Ажилтаа том жаахан ээж хичээ гайгүй. Сайхан. Тэр том гайгүй. За байшингийн түүх хэдэн он та Энэ одоо- анхны барилга шүү таны? Тийм шүү дээ. Анхны Би ч барилга. одоо худаг гаргаж үзсэн алтан гарс. Байшин барьлаа. Ийм чулуу хороо байсан шүү дээ. Энэ хараа энэ чулуу хорог чи үзүүлдэ. Наад чулуу хороо гэж. Аа яа яа. Чулуу гэдэг цаад уулнаас нь зөөгөл. Юугаар зөөхөө? Үхэн дэргэсэн шүү дээ. Манай үхэн дэргэсэн. Энэ юуны Тэр үед ямар машин байсан юм шүү дээ. Гарцаа гур камерд орцсон байсан тий. чинь энд сайхан торолцсон юм байна шүү дээ. Энийг энэ дээр хүнд бас хэдэн мод тайлчих. Энд чи нөгөө төслөөр нөгөө ерөөсөө нэг нэрийг нөгөө такси явуулсан. Энэ За яг энэ хавьяас л ингээд хоноо услаа. зүүн талаар Өмнө услаа. нийсвэр дээр суу. Ингээд зогсож. Энэ өстө гоё шүү дээ. Энэ зураг авах байна. За. Адуутай тааралдаад сайхан байна да. Энэ олон цагаан за одоо хүний адуу. Таксиг атаа. Тийм үү. Бол хойноос нөгөө тэмээгээр усанд явна тий. Оо, нөгөө тэмээн дээр суух олдохгүй. Ус авдаг одоо тэр доор байна. Энд ч тест янз бүр гоё юм шүү дээ. Хүмүүстэй одоо наа. Шамтны юм сайдаагүй л байна. Манай хатаач бас л а баян уулд ирж исэн гэж аа. Дутгийн үсэг аа. Хүлээхэн оффроуд замаар явж байгаа бичлэг. Оффроуд замаар явж байгаа. Жижиг шид явсан бол ингэж явахгүй болсон байна. Тэр замаараа л замын өрөөр л яв. Цааш яв. Та даатгар. Бас ороод. Цааш зүүн гарт тарах. Яг Яа та даатгар хөө. яг. Тэгээд Энэ манай нэг хараад байгаа юм. энэ сайхан таргаа орсон. Оо, энэ томлоо. Хараа зурсан. Аа, энэ энэ аа чи унгасан байсан. Онгосон байна. Ахаад нэг онготой. Өрөө дээр зөнгөлөх хатуу унгасан байсан. Тий. Энэ байлгах хатуу байна. Энэ дотор манай нэг гүү юу аа. Тэр хэрэггүй байна. Тэр одоо тэр цаашаа гарна гэсэн. Тэр хэрэггүй. Энэ хүмүүн бөөнө маргааш болчихжээ. Одоо л гүү унгалж байгаа юм байна. Одоо дөрөв сар унгалжгүй яах вэ? Энэ нэг даваад гар. Одоо та тэрээс Аль Энэ ус авдаг бол гэж одоо Хатанбаатар энэ юм шүү дээ. Энэ үү? Энэ дарагдсан одоо энэ. Яг ингээд хоноо хоноо туугаад яг ингээд ороо. Аюу. оо 진짜 진짜. 진짜 차고 뭐냐? Чи Хоол хооддаг байсан юм да. хүн байх шиг байна. Сайхан унтчих да. Баяраа. Цэсэргэн залуу. Их хурлынхаа явж. Яаж гэдэг шиг аа? Заах амттай шиг. Чи чиний үгтэй. Би юу? Аа? Би яаш тий. Инхийнхаа тэрийг царайны төвчгөр өгч явахгүй да. Арга төрөч одоо би 15 оноос хойш ирээгүй. 15 оноос хойш. За энэ хүн их хурл гэж их хурлын Юм чи хийж үгүй сонгож гэдэг шиг үе явж иргээ. их хурлын гişүн нэр дэвшигч байгаа сонгоод явж байгаа. Учиргүй ажилтаа болчихлоо гэж. Одоо Одоо мал осож байна. Одоо Ямагийн самж гинэ. Хоолнд бид явна. Намайг сонгоорой гэдэг юм болох чинь. Намайг сонгоорой. Ямар чичиг. За талын толгой тэнд харагджээ. Сангийн далай. Эндээс бүх юм гоё харагддаг. Сангийн далай. Их Монгол элс. Их Монгол элс шүү дээ. Нас өнгөрөөсөн. Тэг гэрээ бүр гараад энд байна шүү дээ. Оргот. Алтан дэвш. Баргетін төвд энд байна. Ийм сайхан нутагтай. Сангийн долоо. Их Монгол. Адуу сайн л даа. Манайхаа адуу дагдаг байсан байхгүй. Одоо хүүхд нас энд л өнгөрөөж үлээд байна. Эсрүү ингээл. Амар орой болсон. Галын төвдөг энд тэнд асаал. Сүлхрийн гурил. Сүлхрийн одоо юу гэдэг төрөв түнгээл сүлхрийн гурил хийдэг. Ханаа услан. Маргетинг төв. За хашаа тусаа. Ор гадуу гэж. Тэгэл маань Дэлхийн хөгжөг бол одоо энэ одооны түргэн тогоонд л нэг төрөл чанж явах. тий тэгвэл нэг зөөл. Зөөлөр. Яг бол махны машин. Наяах бас л тэгэл наяахыг л наяах чинь лайныг дийлдэг байсан гэж байгаа юм да. Ишиг наяах. Тэхийн үзүү яадаг гэж хатуу. Амар хатуу. Амар юм. Тэгтэл юу яаж исэн гэсэн. Наяах чинь тал гарцсан. Манайхыг нөгөө нэг дээд талд нэг байсан шүү дээ. Дээс. Тэгэхэд наяахын Наа чи нөгөө урдаас нөгөө хаанаас одоо нүүж ирээд. Баян баян зогтоос нэг баяж байгаа. Цагаан хүртэл Тий. Даал Ирсэн шүү дээ гараад 2 цагаа тий. Даал гараад. Тэгээд ирсэн чинь чиргүүлтэй гуцтай гурил ирж өөр ханга гурил зардаг байхгүй хараар нэг гурил. Тэгээд би техникумд яваад ирсэн. Цэрэгт яваач гэсэн. 91 уу 70 жилийн гурил үүрэл гүйтгэл байсан. Тэгээд гүүрэл хашааргаа ороод нөгөө модон амбарын үүдэн цөхөр зунаал тавьж байгаа байхгүй. Тэгэд наа яах нэгийг үүрэл надтай зэрэгцээ явж байсан байхгүй. За энэ үгүй ч одоо хашааныхаа үүдэн дээр л хайсан байх та гэсэн чинь манай хашаанаас энэ ахаад нөгөө нэг хаалга байгаа шүү дээ. Хажи. Тэр хаалган гөрөөл самгаа энэ гуртыг хаан тавих уу гэж зогсоод байгаа шүү дээ. Тэгээд нэг гараар ингэ дал гарцсан үгүй шүү дээ бүр гэх чинь. Тийм л Тийм өстэй. аюу бяртай. Пүү амар бартай. Ургасны адаг дээрээс Нянгагийн хурмаар гэдэг манай аав ишиг наяа уурлаад манай аав шин товшмолгуултай ишиг наяа хөл нүцгэн наран толгоо ороод хүзүүн хавдаал ингээд муу цаашаа хараа мууж байгаа. Хүзүүн хавдчихсан байсан. Тэгэхэд ишиг наяаг хөл яагаад чи манай аавын гутал товшмолгуутал оймсонд өвчсөн байсан гэж. Тэгэл тэр хоёр тийм том жинтэй хүний чирээ явдаг тэр бүр морио. Оо Наран толгоорсон байсан гэсэн. Тэр наран толгоо ортох жисэн гэж. Нөгөө нэг одоо тэр хиний иргэжийг даасрахын хормоор тэгжсэн гэсэн. Ирээл сууж исэн чинь ная ороод ирсэн чинь айныг ороод ирсэн чинь хүмүүс айн дээшээ суугуул гэсэн чинь ная тэнд сууж ирсэн. Их Монгол дээшээ суугуул гэсэн чинь хажуугаар ишиг доошоо суу. Яасан дээр суусан гэж хэлсэн гинэ. Яг насаар бол 14 ах хүн шүү дээ. Манай аавс. Ишиг наяа чинь. Тийм үү. Мөг тийм үү. Ах үл гох манай аав мөг аав энэ 10 хэд ах. 14 билүү 13 билүү ах байхгүй. Тэр хамардааны өдөө давка гардаг адуучин зарна. Хоншортой. Сэлгийн хараа Хаач гэж байгаа юм. хармар манай аавын халзамар хоёр л гардаг ш. Энэ сүхэ юу? Тийм. Хурдан ерэн шүүгээд ах юм. Нэг нь юмд явж. Тэр тэр үед тийш үед давхиж гардаг хин юу шууд нь ч байсан юм хин байт юм бэ? Сум хүний эмч. Аа хүний юм ч юм уу? Согтуу бүрүүхүү гэж хүн байсан. Аа дуудлаганд явна. Тэгээ дуудлаганд яваад. Цаа цаа юм бол эргээд өрөө. Сумруу Нөгөө нөгөө юу шиг өгч байгаа нөгөө Загас шиг өгсөн. баян үл гээд нөгөө загас яадаг. Харин тэр тэрүүн шиг амар Аа яадаг гэсэн. Юу? чарааха. Аа хаана? Тэнд бахан цагаан цагаан болоо өгч. Ийм жижигхэн байна уу? Том байна уу? За та нартай болсон таньдаа зориулаад амин хайртай миний аав гэдэг сайхан дуу тэрийг дуулъя. За. Амин хайртай. Аа та гэдэг. Амин хайртай миний аав.